Үнэн штэ чи. Өглөө нэг ганц юм ууж уусан. Өдөөс хойш ирээд намайг гуталчаад тэгээд уу. Хөө, тааш юу? Өөрөө зөрчил үйлдээд шүү дээ. Тэр өглөө шүү. Цаашдаа цалиа дундаж Та хутгийг харсан уу? Бага насны хүүхдийн дэргэд яагаад архи согтууруулахандаа хэрэглээд агсан тайцгаагаад байна та? 24 удаа. Хариулахгүй яа. Чамд юу тохиолдсон асуух гээд байсан. Яагаад ч вэ? Яагаад ч вэ? Сууж байгаа уулзаад заа юу. Хажуу талд нь бичээдэнд нь тэр хоёрын сууж байгаа гэсэн. Би хутгийн дээр. За нэг иймэрхүү байдалтай л байна да. Таны дуудлага уу? 111 байна. Саяны дуудлагынхаа утсыг хэлээв. 51. Энэ тэр дэлгүүрийн худалдагч эмэгтэй байлээ. Хажуу талд нь бичээдэнд нь тэр хоёрын сууж байгаа гэсэн. Эндээс ингээд тусгаараад тэгээ бүр тийшээ орсон юм. Тэгээ олон шүү дээ. За харъя. Чи яг Энд юм. За яг л энд юм шиг юм тийм үү? Тэр надад хажуугаар зөрчлөөд гоцох шиг бас эндээ тэгээд ингээд тусгайж цалиа дундаж гэж явсан. Та хутгийг харсан уу? Хутгийг харсан уу? Ямар царайтай хүмүүс? Тэр за нэг малгайтай нэг хар ирэн царайтай. Ямар малгайтай? Улаан тийм оруудтай тийм хар малгайтай. Өө. Ширүү гарав ээж. Сайн сайн. Сайн сайн. За хоёул тавьсан уу? Хаана хотод болсон? Энэ аль дээр босоод үгүй тэр сая энэ ойд Тулцсан хүний мэдж байгаа. Энэ энэтэй Хэний хамаар болсон? Мэдэхгүй. Овг нь би мэдэхгүй. Зооч маань би сандраад Тэр хутгийг та яагаад хийчих юм бэ? Тэр миний энэ хуруу Яг зүлгэн дээр. За яв яв. Та юм авчих. Болцоо болцоо. Хутгаа суулгахдаа суулсан. Энд өндөөгөөд энд яагаад яг энд хутгасан байхгүй юу? Хохирчийн эрх үүрэгтэй уншил танилцаад гарын үсэг зурна. Хохирчийн эрх үүрэг. Хохирогч ямар эрхтэй, ямар үүрэгтэй тийм ээ. Өмгөөлөгчдөд мэдүүлэг өгөх хэрэгтэй. Энэ эрхээ эдэлж өмгөөлөгчдөд мэдүүлэг өгөх үү? За өмгөөлөгчдөө мэдүүлэг өгнө тийм ээ. За амар гэрээ. За амар гэрээ. Сонгойрхон дүүргийн цагдаагаас явж байна. Яасан бэ? Хэн гэдэг билээ өөр чи? Энэ нэрээ хэлэх шаардлагатай ба. За та регистр хэлүүлдэг. Би нэг шалгах гэж байна. Би хэлмээргүй байж болно ёстой. За тан дээр дуудлага ирээд байна л да. Та өөрийгөө шалгуулах гэж эхлээд. бид энд хууль бусны шаардлага тавьж байна. Та шаардлага эсэргүүцвэл бид энд биеийн хүч тусгай эрхэл хэрэглэх шаардлагатай болно шүү. За. Би хэлмээргүй байж болно ёстой. За та биднийг дагаа явчих наашаа. Үгүй би За. Алуу да. Үгүй би ямааргүй шүү дээ. А таныг сонсож байна за. За ийшээ сууч. Өө. За сууч. Сонгойн дүүргийн 36 дугаараар Алтан овоо 10 Арс хотын ээлжийн зодоод гэсэн дуудлага мэдээлэл орж ирлээ. Байна уу? Аа амрыг ирээ. Сонгоны цагдаагаас ахлах эзлэгч Одонхуяр гэж хүн байна. Та дуудлага өгсөн үү? Тэгсэн би дуудлага өгсөн. За, хаяг нь хаагуур орж байна. Аа яг наа чи нөгөө нэг за нөгөө би бас яг сайн тайлбарлаж мэдэхгүй байна. Нөгөө юун дээр улаан дээш автаа өрөө салдаг шүү дээ. За тий салаа тийшээ өгсөөд олон нарны цацраглан өгсөж байхад аав нь байна уу? А одоо гэртээ байгаа хаа. Аа на өөрөө байхгүй байгаа юм уу тий? Хаяг нь юу? Тийм би өөрөө байхгүй нөгөө манай ээж дүү хоёр залгасан юм л та. За бид нар хаягаар нь ороод тэгээд тантай эргээ холбогдъё. За. 24 доотлолт. Амрыг яагаад хоёулаа нийлж архидаад байгаа юм бэ? Юу болоо бие биендээ агсан тавиад байгаа юм бэ? Ингээд архи уугаа хоёулаа нийлээд бага насны хүүхдийн дэргэд яагаад архи согтууруулахундаа хэрэглээд агсан тавьцгаа байгаа та. Юу болсон? Охиныгоо өссөн. Оо чаастаа. Үнэн шүү дээ чи. За нааша босоод ир. Тийм бэ. За босоод ир. Дээгүүрээ куртк цамц юм байна уу? Юм алга. За тэр цамцаа өмсчих тэр. Огчин. Би чамд зөндөө хэлсэн. Тэр архи уудаг юм уу? За Та наашаа босоод босоод ирээ та босоод ир. Гутлаа өмсөөд ирээ за юу. Гутлаа Хоёулаа гараад уулзаад хаа за юу. Ихтэй хэлэхэд Тэр жоох хэрэглэсэн үү? Үгүй. Байна уу? За гутлаа өмсчих та. Байна байна. За яг нөгөө хаягаар чи ороод ирлээ. Танай ээж аав хоёр уу те? Хоёулаа согтууруулахундаа хэтрүүлэн хэрэглэсэн байдалтай. Тэгээ бага насны нэг эмэгтэй хүүхэд байна шүү. За би ямар ч гэсэн өнөөдөр бол аавыг чинь аваад явлаа шүү. За юу. Тэ ээжигээ чи үлдээлээ. Тэгээд өөрөө хурдан ирээрээ. За та гутлаа өмсчих. Сая өнөөдөр үү? Нүүр лүү нь улирмсан. Чи одоо яагаад Чи үнэнээр л хэлж штэ би. За одоо эрэлдээд яах вэ? Аа? Хоёр хоёулаа л архи уухаа больчихвол ийм асуудал гарахгүй шүү. Тийм ээ. Чи нааш босоод ирээд хоёулаа яриад юм. За иш. Урд нь хэдэн удаа таныг зодсон. Цагдаагийн байгууллагад урд өмнө хандж ийсэн үү? Архи согтууруулахундаа хэрэглэсэн болохоор танаас мэдүүлэг тайлбар авах боломжгүй байна. За юу одоо. Маргааш танаас мэдүүлэг тайлбар авна. Цагдаагийн байгууллага зөрчин шалган шийдвэрлэх ажиллагаа 5 хоног өдөө. 5 хоног шалгахаар та архи согтууруулахундаа хэрэглээгүй үедээ очиод. Байцаагч дээр очиж мэдүүлэг тайлбар өгнө шүү. За. За юу. Уут хүлтэй нэг. За нэг иймэрхүү байдалтай л байна да. За машин сууж та би танаас сууж байгаа хоёулаа сууж байгаа уулзаад тий заа юу. Би танаас юм асуугаад тий. Юу болсон талаар чинь би асуугаад тий заа юу. Яах юм бэ? За та ийш сууч. За сууч суугаараа та. За. Аа. Орё. Цамцаа дээшлүүл. Энэ цамцыг дээшлүүлээ. Шарх сүрэг байна хараа. Байхгүй. За харуулч. Дээшээ хэлвэл. Аршаа тонгойч. Ой залуу. За аварга. За бичиг баримт нь танд. Байхгүй. Иргэн санах мэдэхгүй. За жоохон зайтай зогсож. За. За. 30 26. Та ямар хүчил гаргасныг мэдэж байна уу? А? За. Ямар хүчил гаргасныг мэдэж байна та? Мэдэхгүй байна. Сая энэ чи шээгээ зогсож байсан тийм ээ? Тийм, зөрчил мөн үү? Зөрчлийн хүлээн зөвшөөрч байна уу? Та олон нийтийн газар ил задгаагаар бие засаад шүү дээ. Хэлсэнгүй. Хэлсэнгүй. Энэ аж ахуйн гэж байж шүү дээ. Энэ бар байна, караоке байна. Ийшээ ороод бие заслахаар яадаг вэ? Болохгүй юу? Залуу юм шүү дээ. Тийм шүү дээ. Тийм зөрчил хүлээн зөвшөөрч байна. Зөрчлийн тухай хуулийн 5-1-ийн 1-ээр ил задгай бие зассан гэж торгуулийн арга хэмжээ авагдана. Принтер авдар. Юу? Принтер. За энийг уншиж эхлээд. За уншиж. Хуулийн заалт байгаа шүү дээ. За зөрчлийн тухай хуулийн 5-1-ийн 1-ээр 11 жир торгуулийн арга хэмжээ авагдлаа шүү. За та ил задгай энэ бие засаад зогсож байсан тийм үү? 11 чи 10 мянга гэсэн. Тий 10 мянга төгрөг. За. За дахиж битгий ийм зөрчил гаргаарай. Нэг нь цэцэг. За, торгуулийн 14 хоногийн дотор тушаа шүү. За. Хэд 10 мянга. Тий 10 мянга төгрөг. Одоо жишээ. Ийм Монголоор орж байгаа цахимаар тушааж болно шүү дээ. Яаж байгаа? Хэнтэй залуу. Үгүй зодоо модыг хийсэн байгаа. Би зүгээр халуусан талж юм гэсэн шүү дээ. Чингэлтэй дүүргийн цагдаа байна. За. Юу болдоо нэмд? Зүгээр найзтайгаа доошлоод явчихсан. Зүгээр доошлоод явчихсан. Чи уулзсан юм. Яах юм бэ? Аа за юм асуугаад байгаа юу? Яах. Юм асуугаад байгаа юм. Яах гээд байгаа юм? Юу? Яах гээд байгаа юм? Юм асууя. Чамд юу Хариулахгүй гэдэг. Хариулахгүй яа. Чамд юу тохиолдсон асуух гээд байсан? Яагаад ч вэ? Яагаад ч вэ? Чи юу болдоо байгаа юм бэ? Юу болсон? Яагаад ч вэ? Түрүү хальтраад утсан. Хальтраад утсан юм. Хэн зодсон хэлж. Зодуулсан хүмүүс асуудал байна уу? Байгаа. Яг үнэнийг хэлж яах. Хэн зодов? Түрүүн бууж ирэхэд наа зүгээр тэр дээр зодсон. За хаана нэр нэт? Тэр дээр явж байгаа. Зэвэл дээр очиж байсан. Заагаад өг зөө. Тэр дээр явж байгаа. Аль нь? Тавар ирээ. Чингэлтэй дүүрэн цагдаа. Энэ орол орол хараа. Ах яг үнэ зүгээр. Наачаа ахаас согтуур чи намайг ингээ хоёр найзтайгаа уйлсан чи надад ингээд ахаа үлээлгээд үз. Ахын дүү гээд надад Би ахын дүү өдргээд ууцуул юм тэгсэн чи наа чи өөрөө гэж над руу даруйж мариуд энэ камерын бичлэг үзвэл над руу орилж морилж байгаа бичлэг нь байгаа хаа. Зогсож түрүү зогсноо наа чи. Чи хэлэхгүй бэ? Бүгд нотно. Яг үнэ хэлэхэд. Залуу чинь гэмт хэрэгцээ асуудал байна уу? Зодуул цогцолж. Уруулал гэмтсэн. Зүгээр Гомдол санал юу байна чамд? Гомдтой нахаа. Дээрээс ч наг дэрэлхэж байгаа. Яг үнэ юу? Тэгээд гүм үү? Чамааг бүгд нотлно. Манай найзууд бүгд нотлно. Харилцан зодолдсон хоёр. Харилцан зодол зогсно уу? Босоод өөрсөн зогсно уу? Гохоогүй байгаа шүү. Өөрсөн зод зогс. Зүгээр ярилцаа шийдэж байгаа боли байгаа тийм ээ. Зүгээр чи явж. Чи Ачаагүй зангаар. Юу гэсэн үг юм? Хөө хөө хөө. Чи наашлаа чи наашлаа чи. Яагаад өрдөд байгаа юм чи Би үнэ хэлсэн шүү дээ. Би өрдөд чи. Тэгвэл би бодит буцаач. Зүгээр ярилцаа шийдэж. Та намайг авч явах хэрэггүй Согтуу. Яа яа чи? Би зүгээр хүүхдүүд болох гэж энд ирсэн. Тэгээ зодож байгаа шүү дээ. Тэгээ би чи надаас зодоод байгаа юм чи. Аа? Тэгээд үнэ хэлж байгаа юм шиг үү? Чи зүгээр дуугүй заа чи. Чадахгүй явлаа. Зүгээр. Чам эрүүлж заа юу. Хөөе за зүгээр байгаараа. Суу. Хөөе чадахгүй гэдэг. Суугаа тоо. Хөөе яагаар эрүүлж идээ зүгээр байгаараа. Хүү яагаад байгаа юм бэ? Чи суу гутгаа цааш уулзах гэж явтай. Гүү гэж юм. Чадахгүй гэж юм. Би бол очиод ямар ч мэдүүлэг тухайлахгүй. Яг үнийг чадахгүй. За чи сууч. Тэр сууч гэж яах гэж болов гэсэн. Би гом би дуудлага өгсөн юм та нар. Би та нарт өгсөн юм уу? Та нар эрэл зогссон юм шүү. Бид нар л дуудлага мэдээллийн дагуу ирсэн байгаа шүү өрдөр чинь. Бид нь бол бичвэрт байхгүй. Байхгүй. Хэдэн настай вэ? 16 настай юм байна. Насанд хүрсэн хүн дуудаад даалтанд өгч. Маргааш нөгөө нөхөрнүүд эрүүлжүүлэхдээ орчих юм бол тийм. Тэгээ нөгөө тийм бас 16 настай эрүүл согтуу байна л да. Учир зүг болж чадахгүй бол чамайг эрүүлжүүлээд энэ хүнийг ар гэрт нь өгчих гээд байна л дээ. Тэгээд би яхаа өхрөөд үл юм уу? Маргааш тэгээд энэ хүнийг чинь дуудаад та хоёр хоёулыг чинь гомдож шалгаж тэгээд. Ойлгосон уу? Чи надтай зүгээр ярилцаа л. Ойлгож байна уу? За энэ зөрчлийн тухай хуулийн 5-ын 3-ын нэгдэх хэсэг энэ байгаа үст энэ. Хүний биед халдах гэж байна тийм үү? За хүний биед хохирол учруулахгүйгээр халд зодсон бол иргэнийг 100 мянган төгрөгөөр торгоно гэж байгаа. За юу. Энэ заалтаар бидний хүнд арга хэмжээ авъя за юу. Ойлгосон уу? За. Өөр ч юм бол янз бүрийн гэмтэл бэртэл байхгүй болоод тэгж байгаа байхгүй за юу. Ойлгосон уу? За. Нааш буудрын. Зүрхэн бусаар яагаад торгох боломж байхгүй. Аав ээжийн нэр дээр байгаа юм чи. Үгүй аав ээж чинь дуудаж иж аав ээж чинь хавьдтан Чи өөрөө чи асран хамгаалах хүнийг дуудаж байгаад арга хэмжээ авах гээд байгаа байхгүй юу? Ахын дүү харьцаанаас харьцаа үүсдэг юм а зөө. Аятайхан харьцуул хүн чамтай аятайхан харьцсан тийм үстэй. Чи яаж уурласан бэ? Яаж согтсон бэ ахын дүү? Дүү нь согтуугүй байх. Яг үнэ. Хоёр чамаас болсон. Чамаас архи үнэртэж хоёр аяг уусан чинь тэр архи биш юм уу? Тийм үстэй. Муу муу мах. Дандаа би уусан ч өмхий ахын дүү нааш бага уусан ч өмхий. Тий ойлгож байна. Болдгоо ахын дүү. Чи насан туршаагүй хүүхэд архи уусан байж тээ. Болохгүй шүү дээ чи. Уучлаарай. Үнэ. За хаан 4 14 дугаар KH апартаментын тусвал дээр 58 О НХ машины 2 номер алга болсон байна гэсэн дуудлага мэдээллийн дагуу шалгах гэж очиж байна. Тэр барь. За энэ хэцүү төсч. Амрын хаан уулын зүдээс ирж байна. Ахлах талч бат байгаа. За энэ байрны чинь гадаа ирсэн маань та энэ харуул хэсэг рүү гараад ирэх үү? За. За би таны өгсөн дуудлага мэдээллийг гомдол мэдээллийн бүртгэлд авлаа за юу. Тэгээ ямар ч лээсэн. За. Ойлгосон. Тэгвэл та угаасаа одоо ямар ч байсан энэ юун дээр бол байхгүй байгаа юм тийм үү? За. Тэгвэл би ямар ч байсан. За одоо та миний үгийг сонсож байхаа. Ойлгочлоо. Миний үгийг сонсож. Би таны дуудлага мэдээллийн гомдол мэдээллийн бүртгэлд авчин. За тэгэхээр ерөнхийдөө байцаа зохицоод үргэлжлүүлээ шалгана. Ямар нэгэн эд хөрөнгөнд чинь халдсан асуудал байгаа бол тэр асуудлыг шийдвэрлээд явна гэсэн үг шүү. За. Дуудлага өгсөн үү? Амар олон зүйлээс асуулт байна. Гаражт байгаа машиныг хоёр номер байвал. За би нөгөө хүнтэй ямар ч гэсэн утсаар холбогдлоо. Соёлоо согтуу орж. Өө юм яриа гараа. Аа. Тэр нөгөө хүн нөө тэр хүн ч гэсэн давхар дуудлага өгсөн угаасаа. Тэгээ ерөнхийдөө бол угаасаа энэ тэр нөгөө зогсоол дээр нь та тавьсан юм байна. Номергүй байсан юм байна тий. Зогсоол дээр бас шөнө 4 цагт ирэхэд бас машин тавьсан. Тэгэхээр ер нь хайшаа сууж байгаа. Тэгээ хоёр хоносон номергүй байсан. Тэр бүртгэлээр нь шүүлгэхээр ерөөсөө тэр тавигдсан дугаар тодорхой дугаар байхгүй байсан гэж гомдол гаргаад байна л даа. За айл айл зогсоол нь айл айлынх нь төсөөллөө. Тэр зогсоол ингэж Яг өөрийн таны үндсэн зогсоол уу тий? Одоо нөгөө машины чинь төсөөллөө. За энд 200 тэр байсан. Мэдэхгүй тэр Тэр чи шөнө 4 цагт байсан байхгүй. За шөнө ирэхэд хоёр зогсоол хоёулаа хоосон байсан. Миний дээр хүн машинаа тавьсан. Та тэгээ хэр удаан байршуулсан машинаа? Одоо өчигдөр шөнө тавиад өнөөдөр. Тэг над руу хэн ч яриагүй байхгүй. Шөнө ирэхэд Номер байхгүй л гэсэн юм яриад байсан л. Тэгээ орой гарч гэсэн чинь номер тавилаа гэсэн. Нөгөө хүнтэй би бол энд нэмсэн уулзчихъя гэж бодсон чи өөрөө явцсан маань гарч ирэхгүй юм байгаагүй мэдэхгүй. Би наанаас чи хөдлөө явцсан байна л гэдэг. Тэгэхээр би одоо өглөө тэгээд авахгүй бол За яг ямар ч лээсэн угаасаа өглөөхөд байсан цогтч юм чинь тантай холбогдоо уулзчих за. Тэнгүүт нь ерөнхийдөө тухайн үед шууд асуудал шийдвэрлэх гэж үзье. За нэрийг хэн гэлээ юм? За ойлголоо. Гэртээ ганцаараа амьдардаг байсан. Би байдгийг. Би байд юм аа. За. Өө бариад. Би энэ улсаар хонцын шил сөрүүлээгүй юм сан. Үгүй наадах үзүүлэлтээ та. За ямар ч тийм. Машин унтраагаад төлөр өгч. 5 мөргөл ирсэн чинь 100 болсон байхгүй. Зодтолж байхгүй ой. За суу ах нь чи яагаад гараад ирсэн суултаа. 103 ирсэн. 103 ирсэн. Та ямар учиртай энэгээр яваад байгаа юм бэ? Ой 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 ой. Толгоо руу хөшгөлсөн хашаа мөргөлсөн. Нэг сартаа жирэмсэн гэр.